Оны төгсгөлд бас энэ та бүгдийг нөгөө амралтын өдрөөр бусадтай адилхан бас амарч баяраа тэмдэглэж чадалгүй бас л жижүүрт гарч ажилладаг учраас тэр одоо салбарынхаа жижүүрт гарч байгаа бүх одоо эмч сувилагч, эмнэлгийн ажилчдын төлөөллөө та бүхэнд бас баярлалаа гэж хэлэх гэж ирж байгаа юм аа. Хэдэн жил ажиллаж байна? 29 жил ажиллаж байна. Хэн билээ? Шинийн даваа. Шинийн даваа. Нийтдээ одоо баяраар нэлээд олон гарч ирсэн байх та. А олон гарна. За. Энэ жил яаж вэ? Энэ жил одоо маргааш бол гарахгүй гэсэн үг шүү дээ. Өнөөдөр гарч байгаа. Нөгөөдөр нэгэн гарна. Улиралтай. Нэгэн улиралтай тийм. 24 5 жил эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмчээр хөдөө орон нутагт ажиллаж байсан. Хөдөө орон нутгаас ирээд энэ байгууллагад хүүхдийн оператор эмчээр ажиллаж байгаа. Тэгээ яг баяр наадам, цагаан сар, шинэ жил гээд бишгүй тохиолдож байсан л доо. Яг тэдэн хэдий гэж тооцоолол нэг гаргаагүй. Тэгтээ бол баяр таарлаа, тэглээ инглээ гэсэн тийм гуниг сэтгэл төрдөггүй. Баяр болохоор баяртай л гэдэг шүү дээ. <laughs> Тэгж л байгаа та. Тэгээд нэг ар гэрийнхэн маань бүгд ойлгодог учраас агш санаа зовхомгүйгээр ажиллаа хийдэг учраас баяртай л хийдэг. Шинэ оны одоо эцсийн гар сүүлчийн гараа гэсэн үг байхгүй юу, 25 оны. Тэгэхээр энийг энэ байдлыг тохиолдуулаад эрүүл мэндийн салбарынхаа хамт олонд шинэ оны мэнд хүргье. За, баярлалаа. Яг үнэн. За. За, мөн бас одоо та бүгдээр төлөөлүүлээд энэ ард иргэдийнхаа эрүүл мэндийн манаанд, тийм ээ, амралтын өдөр, баярын өдөр гэлгүүгээр жижүүртээ гарч ажил үйлсдээ хүнд сэтгэлээрээ ханддаг та бүхэндээ баярлж байна. Нийт салбарынхны бас одоо ажилчдаа өнөөдөр жижүүртээ хонж байгаа баярын өдрөөр жижүүрээ хийж байгаа нийт ажилчдынхаа бас одоо та бүгдээр төлөөлүүлэн бүгдэнд нь одоо шинэ оны мэнд хүргэх гэж ирсэн юм аа. За. Намайг Бирти Мурат гэдэг. Би эмийн сант ажилладаг эм зүйч мэргэжилтэй. Аа, за. Нөгөө эмийн бэлэм том цүнхээ бэлэн байлга. Тийм хүмүүсийн нөгөө арын одоо цүнхнүүдийн бүх ийм тариаг нь бэлдэж байгаа. Аа. Ажлаа хийгээд ажилд гарч байгаа бахархаж явдаг та. Тэгээ хүмүүс ардаа эрүүл мэндийн манаанд 24 настайгаас одоо 53 нас хүртэл явж байна. Үгүй, мэргэжлээр бахархаж явдаг. Суралцсан болохоор тэгээд ажлаа хийж явах нь. 25 наснаас аа? Тий, 24 наснаас 53 настай явж байна. За. Тэгээ энэ ажил мэргэжлээ их Он жоо юм биш хоёлаа. Тий. Төрийн тусламжийн эмч гэдэг маань өөрөө халуун таалж хүйтэн түрж ямар ч нөхцөлд ажиллаж байдаг. Манай нийслэлийн төрийн тусламжийн эмч жолооч нар бол ямар ч үед, ямар ч баяр, ямар ч ёслол бүх юмд бэлэн байх үүрэг чиглэлтэй учраас ерөнхийдөө бол ямар ч баярын үед бүгдээрээ л сэтгэл гаргаад ажиллаа л хийдэг хүмүүс байгаа. Энэ бүгдийг манай ойлгоод <clears throat> одоо ингээд манай эрүүл мэндийн сайд маань биднийг бас дэмжиж байгаа таатай байна. За. Одоо баяр ёслол хүйтэн сэрүүний улирал тохиож байна. Ийм үед ард иргэд минь дулаан хувцаслаж үр хүүхдэд анхаарал халамжаа тавьж дархлаагаа дэмжиж баяр ёслолоо зөв зохистой тэмдэглэн өнгөрүүлээрэй гэж хэлье. За, амжилт хүсье. За, хэрүүл их сайн сайхан хүсье. Баярлалаа. Салбарынхаа өмнөөс бас баярлж шүү. За. За, сайн ажиллаарай чи. За. За. За, онжигд одоо сайн бай. 24 он наснаас ажиллаж байгаа гэж..